энэ бол зөв нэг санал гаргасан 3 гишүүний санал биш. Нийтдээ улс төрийн 25 нам хамтраад ажлын хэсэг гаргаад их хурлын одоо банк оронд 5 санал өгсөн. Тэгэд ганц энэ санал дээр нь ямар ч байсан ойлголцоод арчлаа бодоод арчлынхаа мөн зарчмаа бодоод ингээд зөвшөлдсөд оруулсан юм. Тэгэхээр ажлын хэсгийн ахлагч яагаад гинтгэн одоо чуулган дээр буцаад гишүүдээ уриалаад тэгэд энэ бол би бодож байгаа ерхвэгч намын хувьд бол маш буруу сигнал. Алихоор сонгуулаа эрсдгүү баг оролцоотой эрсдгүү сонгуул яадгийг бид хорон дээр мэдэн штэ. Хоёр нам тустай хуралдаал тэгэл өөрөөснийхөө хүнийг сонгоол тэгээ тэр нь хүчингүү хорондоо заргалдаал. Одоо манай хамгийн дөрөв дээр 21 хорооноос 16-д нэг нөхцөл байдал үүсчээ 4 жил боллоо штэ. Яг эцсийн бүрдүүлээд ингээ хийдэг эн чинь бол угаасаа төлөөллийн иргэнд хамгийн ойрхон хамгийн чухал байгууллагууд. Хамгийн гол асууд нь бид нар дараагийн санал дээр үндсэн байгаа саналыг дэмжижүүл тэр эрсдлийн асуудал юу гайгүй болох юм ба. Одоо бол яагаад иргэд орон нутгийн сонгууль дээр хойрог байдаг гэхээр үүрэхээр энд чинь сонгох хүн байдгүй байхгүй. Дандаа ингэ дээрээс намууд томилсон ард түмнөө төлөөлдгөө иргэд тайлгандгөө сонгогдоод алга болдог иргэдээ юу сонсдгөө зөвхөн дээшгээ намынхаа дарганлууг өгдөг маш их буруу тогтолцоо энэ орон нутгийн сонгууль бий болчиход байгаа байхгүй. Тэгэхээр гишүүдээ банк орооныхаа дэмтсэн энэ зөвшөлтлөө тийм ээ яг энэ улс төрийн намуудаас ганцхан санал энийг авсан шүү. Тэгэхээр энийг одоо ухраад ах хэрэг байхгүй. Одоо тэг эрсдэл бүрдүүлмээр байна. Энд энэ цөөхөн хүмүүс тэг одоо энэ хоосон конопууд одоо энэ арчлын маш том алдаа гарна. Маш том ухралт болно. Хурал дарагдаж одоо эрсдэл бүрдүүлж байгаад банк орооны саныг хурааж өгөөч. За тэг эрдэнэ